За, сайн байцгаана уу? Өнөөдрийн дугаараараа ярьцлага хийгээд те энэ сайхан зочныхоо одоо мөн чанараар дотоод углуурыг нь сонсоод сууж байна. Зөндөө тийм асуудлууд байдаг. Тэ за тэгэл сошиалаар бас янз янзын хүмүүс янз бүрээр хэлж бичих ч юм уу гэдэг ч юм уу тэ. Тийм амархан бол бас биш гэхдээ сошиал онлайныг ашиглаж чадах юм бол ерөнхийдөө ингээд дэлхийн зах зээл бараг нээлттэй болчхоод байгаа байхгүй юу. Би тэнцээ зурагчиндаа тохироод мөнгө төгрөгөө ингээд тохироо шилжүүлсэн. Тэгээ очоо яг зурах гэсэн чинь аймар яаж ингээд гэрээсээ бас орлого олох уу? Хүүхдээ харангаа. Одоо бол нэр хаанаас ажилладаг болсон юм биш. Яг тэр бүр сая надаа Японд тохиолдсон. Тэ харин намайг тэгээд тийм ээ тий. А үнэхээр нөгөө янз бүрийн үгээр доромжлох ч юм уу, янз бүрийн тийм одоо сэтгэгдэл комментүүдийг бол шууд блоклчтэй. Тийм. Тэр нь аягүй амар. Тэгээ яг хоо тэгэнгүүт хүмүүсийн хүсээд байгаа нь яг тэр мэдрэмжийг авмаараа бол байгаад байгаа байхгүй юу. Аягүй сайн амрааж явах хэрэгтэй юм байна гэдгийг саяхан л ойлголоо. Насных л юм байх гэж бодоод байхгүй юу. Аймар амархан бүх юм гоёор юм шиг гэдэг. Гэтэ ар талд нь аймар их процесс ингэ явагддаг байхгүй юу. За баярлалаа. Cheers. Амжилттай. Баярлалаа.